За hey guys. За дөнгөс байнстер сага гэх coin амжилттай launch pool дээрээс гараад хоёр дахь цаг ярилцаж эхэллээ. За тэгээд энэний дараа бас байнстер гарч магадгүй гэдэг хүлээлт өндөртэй байгаа. Gomble төслийн update-ийг өгөхстэй болсон. Яг update өгөхстэй болсон гэдэг нь манайх Gomble-ийн ambassador болсон учраас заавал community-д тийм update өгсөн байх ёстой гэдэг шаардлагыг тавьсан байгаа. За тэгээд Gomble-д юу болсныг бүгд харцгаая. За эхний хэлжинд бол Gomble за ингээд нийтдээ бол 10 сая долларын хөрөнгө оруулалтыг босгож чадсан гэдэг нь тийм. Энэ мэдээ бол Gomble-ийн өөрөөх нь одоо medium дээр гарсан байгаа. За энэ яг нэг сүртэй том мэдээ болгож яриад байна вэ гэдэг. Тэгэхээр дөнгөсөө гарсан Saga гэдэг төсөл болонгууд 13.5 сая долларыг босгосон байгаа. За crypto ranking давуу. А тэнгуут яг энэ дэх жоохон мэдээллийн зөрүү байх шиг байлаа. А crypto ranking зүгээс бол Gomble Games-ийг 10 сая долларыг болонгууд 4 сарын 2-нд өөр газруудаас босгосон. За тэгвэл тэрнээс өмнө бол Binance-с хэдийг авсан нь бол мэдээлээгүй гэдэг мэдээ гарсан байгаа. За ямартай ч ингэж ирэхлээр үнэлгээний хувьд бол бас нэлээд гайгүй өндөр хөрөнгө оруулалтыг татаж чадсан. Тэгээд дээрэс нь нэг их хэдэн юм гэх юм бол тоглоомд нь угаасаа нэг тийм өмнө нь блокчейн дээр гардаг байсан шиг тийм тоглоход хэцүү мэтцүү ч юм уу эсвэл нэг тийм тоглохын аргагүй жоо хувьдртай тоглоомд бол биш байгаад байгаа. Тоглоход тунд яжиг байгаа учраас энэ төслийг бас сайн авчих болов уу гэд итгээд айгүй цаг зав зарцуулан байж тоглоод байгаа. За тэгээд тоглож байгаа хүмүүст манай нэг асуулт гаргадаг шиг байсан. Gomble дээр энэ одоо челленж нь болонгууд Nano Runner гэд шин тоглоом байгаа шүү. Хэдүүлээ бол өмнө нөгөө Copy Runner-ыг тоглоод тэрийг тоглосон оноогоор энэ чэнэс бүртгүүлээ цолоо нэмүүлээд хэлсэн шүү дээ. Одоо бол Copy Runner биш Nano Runner гэд тоглоом болж хувирсан байгаа. За тэрийг шууд тоглолт дуусаад бас юу Apple ажилтнаар халуцсан байх шаарлалтай. Тэгээд 17-оос илүү олон оноо аваад тэр үедээ шууд өөрийнхөө settings хэсгээсээ user ID гэж байгаа шүү дээ. Хэрэглэгчийн кодыг хуулаад энд тавиад submit дарснаар бол та юу авах хэрэгтэй болчихж байгаа. Discord-ийн цолыг нэмэх хэрэгтэй болчихж байгаа. За харин Discord дээр нь болонгууд яах хэрэгтэй хүмүүс нь цол яаж авах хэрэгтэй вэ гэдгээр хинээ хэлж Gomble руу ороод Gomble руу ороод general chat дээр ер нь бол чатлна. Ингээд чатлаад ирэнгүүт таны нөгөө чат чинь ингээд нэмгцээр байгаад цолчин болонгууд силэр болох хэвээр. Одоо энэ хүн бол bronze байна тийм. Энэ хүн бол нэлийн чат чинь хамгийн гол нь спамдж болохгүй. Тэгэх юм бол скриншот хийгээд цааш нь бас явуулаад энэ хүн спамдаад байна гэд тийм репорт яваад хэлээ. Тэгэхээр репорт л болохгүй байжгаад силэр болоод тэгээ силэр болсноос хойш энэ чинь ингээд чат бичээд байвал цолчин силэр болох байгаа. Зүгээр энэ чинь good morning гэвчих ч гэсэндээ болно. За миний хувьд бол одоо энэ дээр ambassador гэдэг цолтой давхар platinum тэгээ xp 2 болсон байгаа. За миний хувьд бол XP-н дахиад 5 болж дараагийн цолоор шилжин. За gold болохын тулд бол silver-эсээ 3 болж шилжин. Тэгэхээр 3 7 оны хугацаанд цаас зарцуулах асуудал гарч иж магадгүй л байх. Гэхдээ оройтсон гэсэн үг бол биш. Тэгээд давхар quest байгаа тий. Quest дээр нь одоо би бол хэсэг даалууд нэрээс хийгээг байгаа. Quest дээр нь гарч иж байгаа энэ Twitter like дарах. Одоо энэ даалуудыг бол аягүй сайн хийж гүйцээж явах хэрэгтэй. Тэгснээр одоо ингээ оноо цолболно. За миний оноо бол нэг нь хайрцангуй өндөр байгаа даа. Яагаад өндөр байгаа вэ гэхдээ би энэ дээр төр нөгөө нэг сул гэх юм уу даа. Airdrop-д ашиглах мөнгөө ийшээ байшлуулсан байсан. Тэгмээд Airdrop-д ашиглах нөгөө мөнгөө энэ дээр төр стейклсэн чинь эднийх нь Mystery Marvel гэдэг нэг айгүй сайн үжсэн. Тэр тусмаа BNB стейклвэл бүр илүү үжилээ. Би Kenza дээр бол ингээ стейк хийжсэн coin-уудыг гаргаад төр энэ дээр стейк хийчихээ тэгээ буцаа Kenza-лоо оруулсан байгаа. Тэгэд энийг бас нэмгдүүлэх үүднээс бас давхар Кензасаа буцаж гаргаад ийшээ хийх ингэж нэг наш цаашаа гүүх үйлдэл бол хийн. Тэгээ Mystery Marble оноогоо нэг сайн хүрэх чи гэж бодоод байгаа. Гэхдээ энэ дэр заавал их дүн байх аргагүй. Ер нь нэг 10 доллар байшуулсан байсан ч гэсэндээ айгүй сайн хүчлээ. Минимум одоо байшуулах дүнгээр нь байшуулсан багт. За тэгээ дээр гэж байгаа. За энэ тоглоомыг бол би тоглоод гайг үргэцсэн байсан Mystery Marble оноогоо ихэнх нь алтцсан. Тэгэхээр энийг бол тоглохыг зөвлөхгүй. Гэхдээ тоглохоор бол ингээд нилийн баг хуурын тоглолт байгаарэ. Бүр багарч юм уу? Ингиж мингиж нийт тансныхаа багстаны 10-101-ийгэр. За эдний тоглох шалтгаан нь юу вэ гэдгээр энэ ч нэг юм raffle явагдаад байгаа. Эдний дээр энэ section 1 2 3 4 гэ 5 ангилсан. Хамгийн их одоо MM оноо авч байгаа хүмүүс, энэ дээрийг тоглосон хүмүүс, дээд дээрээ тэгээд ялсан хүмүүс, ялагдсан хүмүүс, стейк хийж байгаа хүмүүс гээд тэнгууд энэчнээсээ юу өгч байгаа гэдгээр юм суглааны дугаар одоо суглаа өгөөд байгаа. Тэгмүүт энэ суглаанд хоцсон хүн юу авах вэ гэдэгтээ цаанаас space NFT авч байгаа. Тэр NFT-тэй хүмүүс одоо ер жоох билүү өндөр дүнгээр авах бах давхар NFT-ийн өөрөх нь хаашаа 200 цагийн ярилцаан дээр өсөх бах гэсэн хүлээлттэй байгаа даа, ойлгохгүй юу?
Тэгээд эдний одоо намайг апдейт хийгэрэй гэсэн юм нь бол өвжин спешип аукшн гэдэг зүйл байгаа. За энэ ямар форматаар явж байгаа вэ гэхдээ аукшнгийн сайт руу ороод та одоо болго тухайн одоо NFT дээр үн хайлцсан гэсэн үг. Энэ NFT дээр одоо бол үн хайлцж байгаа хүмүүс юу байх юм? Жигнэс BNB үх албагүй бүх BNB ч буцаач нь. Аа тэгээд хоёрдугаар раундаас бол яг ингээд жигнэсээ BNB-гээ бит их шаардлагатай болчихж байгаа. Одоо энэ тест аукшн бол одоо 4 сарын 9-ээс 4 сарын 12-нд явж байгаа. Тэнгут хамгийн гол нь одоо бол намайг имчлэгийг бичиж байхад бидних нь 18 хүрсэн байлээ. Энэ тест аукшн дээр та бит хийгээд ялж чадах юм бол NFT-г нь авна, давхар бит хийсэн мөнгөө буцаагаад авна. А харин яг бод таукшнаас нэхлээд та бит хийсэн мөнгөө бол шууд нөгөө нэг бит хийсэн мөнгөөрөө бол шууд NFT хөтлөж авч байгаа болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр нэг 100 NFT тарах юм байлээ. Тэгэхээр 100 NFT хөтлөж авсан хүн дараа нь энэ Space Keys гэдэг NFT болгоод хөрвүүлээд авчих боломжтой. Тэгэхээр нийтдээ бол миний санд байгаа 5555 шиг ийм NFT гарч ирнэ. Тэгэхээр NFT-г нь авахгүй байсан ч гэсэн даалгавар нь бийлэх юм бол та airdrop тодорхой хэмжээгээр airdrop хөтлөө авах боломжтой. Давхар NFT-г нь авчих юм бол бүр илүү өндөр өгөөж хүлээж авнаа гэдэг зүйлийг бол төслийн зүгээс ярьсан байгаа. За энэ дээр бас нэг point valuation framework гэдэг. За энийг бол би энэ бичлэгнээр бол хальт дуртайд өнгөрчий. За энэ дээр бол их сонирхолтой юм харагдчих илээ. Ер нь бол airdrop хийж байгаа төслүүд бүгдээрээ point system буюу тухайн хүний итгэх оролцоог нь үнэлж оноо гэдэг систем аягүй их ашиглаж байгаа. За gambling case дээр болонгууд хэрхэн ашиглаж байгаа гэдгийг одоо энэ дээр тайлбарласан байгаа. За энийг бол би тусдын Telegram дээр нийтлэл болж оруулах илүү хүмүүст өгөөчтэй болов уу гэж бодсон. Тэгээд whale markets буюу одоо нөгөө нэг pre market дээр тухайн coin үн хэд байх вэ гэдгийг бас яаж тодорхойлж байгаа гэдэг тухай байлээ. За та бүхэн бас энэ нийтлэлийг бас орж өөрөө миний одоо бичиг хүлээхгүйгээр уншиг хийвэл би линкийн имчилгээний доор тавьчихъя. Манай энэ одоо судлаад байгаа gamble гэдэг төслийн хувьд бол G гэдэг нэртэй coin гаргана. Тэгээд нэг тийм бумын нийлүүлэлт хийн. Airdrop-то бол 100 сая coin-ыг өгнө гэдэг. За энэ нь бол миний бодлоор бас хайрцан говьтэй чүд үн гэж бодоод байгаа. За тэгээд түрүүний нөгөө stake хэсгээр USDT, USDC биш BNB stake хэлвэл яагаад зүгээр гээд байгаа юм болохоор BNB stake хэлсэн хүмүүс за USDT, USDC stake хэлж байгаа хүмүүсээс 3 дахин их одоо ийм mystery marble гэдэг оноог авах учраас та яг stake хэлж байгаа бол бага хэмжээний BNB болгоод stake хэлчээрэй. За үгүй бол боломжгүй гэдэг юм бол яг 10-20 доллар юм чинь оруулах нь. Тэгэхэд mystery marble гэдэг оноог бол аюул сайн цоглуулж илээ шүү. Тэгэд энэ оноо ч бас бидний airdrop хэр хэмжээг авах нөлөөтэй гэдэг байгаа шүү дээ. За миний хувьд бол нөгөө нэг давхар кин цагийн төсөлтөө нөгөө нэг стэклж байгаа дүнгээ наашин цааш нь болгож аль алиных нь оноог нэмэгдүүлэх гэж үзэж байгаа. За кинза дээр бол заавал стэктэд хонолох хэрэгтэй байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр кинза дээр бүтэн хонолчаад ийшээ оруулж нэг цаг хоёр цаг хүртэл байлгаа ингээд хараад нэг тийм газ финд бас яав. Гэтэ BNB чинь дөрчсэн арай гайгүй л байгаа л та. За одоохондоо бол нэг ийм апдейтүүдийг өгч дээ. За энэ бол нөгөө нэг төрөний яриадсан нөгөө нэг тест одоо дуудлагуудлаа хийж байгаа сайт. За энэ бол угсаа нөгөө тест раунд явьж байгаа. Тэгээ 68 цагийн дараа дуусна. За энэ дээр бол ингээд BNB-гээ 0.1-ээр нэмэгдүүлэх боломжтой байсан гэж ханшигаа үнийг тэгэнгүүт хамгийн сүүлийн одоо нэг цаг дээр л ихэнх алдаа болно гэсэн үг. Гэхдээ одоо энэ тест раунд учраас энэ дээр би тэгээд ялсан хүмүүс бол юу боддоор BNB-гээ бол төлбөр болж төлөхгүй. Зүгээр ингээд байр эзлээд NFT аваад орчихно. За тест раундын дараагийн раундд орсон хүмүүс бол яг үн хаялцаад тэгээд тухайн BNB-гээр хөдлөж авах хэрэгтэй болчихж байгаа гэсэн үг. Одоо бараг 30 BNB гэдэг нь хэд юм бэ? 15,000 доллар мөн нэг юу NFT авах үн хаялцсан юм аашаа. За ямар ч үсэн ийм юм яваад байгаа. За яг энэ дээр тэгээд хэлсэн юм хэм бол энэ акшнд оролцсон хүмүүс бол ингээд бүгдээр нэг тийм reward юу нэмэлт одоо урамшуул авах боломжтой шүү гэдэг таа. Тэгээд энэ бас нэг оролцох хөшүүргэл болж өгч байгаа л даа. Гэхдээ ийшээ бол би бол хувьдаа бол үн мөн бичиж оролцохгүй. Яагаад гэвэл одоо ийшээ оролцохын тулд заавал BNB-гээ Metamask дээр татсан байх шаардлагатай байгаа даа. Тэгээд Metamask дээр ч actually нөгөө нэг BNB ч байх ёстой. Тэгэхээр тийм олон BNB-г зүгээр ийшээ татаж ийшээ үн хайж түгжчихэр өөр юм оролцуулчихсан дээр тий. Тэгээд ер нь ихэнх хүнд ер нь яг ингээд яг зөвхөн энд бит хийх гээд байж байгаа билэн BNB гэж юу аах втэ. За ямар ч үсэн ийм их апдейттэй гэж хэлээ шүү. За тэгээд энэний дараа бүр одоо дүнгийн мэдээг нь мэдчихсэн хүмүүс байх юм бол анхан одоо эхнээс нь бас нэг заасан бичлэг оруулнаа. За ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Илүү олон ержопын мэдээлэлтэйгээр
Улснаа утахгүй, тун утахгүй энэ 7 хоногт. За тэгээд баяр та.